네, 반갑습니다. 오랜만에 뵙습니다. За, 네, ямар ч байсан талархаж байна. Удаан хугацаанд бас нэг иршээ заах боломж надад олдлоо. 네. 한국은 완연한 반갑습니다. 봄인데 몽골의 날씨는 어떤가요? Солонгос болохоор одоо ингээд нэг хавар болж байна. Монголд одоо бас адилхан байгаах тий. 좀 따뜻해졌어요? Жохон бас үлийг одоо гоё дулаарж байгаах тийм. 네. 어, 지금 저도 잠깐 나갔다 왔지만 꽃이 너무 예쁘게 폈는데 이 꽃이 오래 가지 않아요. 딱 그때 한 달, 아니 한 일주일 정도 예쁘게 볼 수 있는 것 같아요. За тэгээд айгүй гоё байсан гинэ. Тэгээд цэцгэлцэн. Тэгээд энэ цэцгийг ингээд удаан хугацаанд бол харж чадахгүй. Нэг 7 хоног, сайн л бол 7 хоног цэцгэлээд л ингээд алга болдог. Тэр гоё цэцэг. 어, 제가 예전에는 꽃이 이렇게 이쁘다는 생각을 못하고 살았는데 이게 나이가 들어서인지 모르게 꽃이 너무 예뻐요. 그리고 지는 게 너무 아까워. За тэгээд өмнө нь ингээд нэг их цэцэг ингээд гоё харагддаггүй байсан. Тэгээ одоо бас жоох ингээд нас яваа тэр юм уу цэцэг харахаар бүр үнэхээр гоё санагдаад байна. 자, 우리 사장님들도 그러시죠? 이 꽃이 예쁘고 그리고 막 꽃이 지는 게 너무 안타깝고 이러면 같이 나이를 먹어간다라고 생각을 하는 것 같아요. 그래서 참 이 마음가짐이 왜 우리 그렇잖아요. 얼굴은 나이가 들어가지만 몸은 이 생각은 소녀의 생각을 가지고 늘 우리가 생활을 하는데 내 맘 같지 않잖아요. 내 몸도 내 맘 같지 않은 거 느끼시죠? За тэгээд мэдээж тий мэдээж ингээд тий миний бие махбод ингээд тийм ээ цэцэг шигсэн цэцэглээд ингээд байнга үргэлж ингээд илбэлээд байж идэггүйтэй адилхан миний бие махбод гэсэндээ яг адилхан гэж үргэлжийн 그렇죠. залуугаараа бас 그래서 байж 우리가 뭐 애터미 사업도 그런 것 같아요. 내가 내 맘 같아서는 또 나처럼만 하는 사람이 나오면 너무 잘 될 것 같은데 그렇진 않더라고요. За тэгээд этемигийн бизнес юу вэ? Уг нь бол тийм ээ. Яг над шиг этемигийн бизнесийг нэг хийдэг хүн гараад ирвэл уг нь бол болчих гээд байгаа тийм. Гэхдээ яг тийг санснаар болохгүй байгаа байхгүй. 네. 그럼에도 우리는 성공하고자 이 자리에 와 있고요. 다른 사람들이 어떤 얘기를 하고 어떻게 생각하는 이런 것들은 중요하지 않습니다. 단지 하나, 내가 진짜 성공하고 싶은가? 애터미는 나를 성공시켜 줄 수 있는 도구인가? 이것만 아시면 된다라는 거죠. За өөр бусад хүмүүс таныг этемигийн бизнес уу шүлжээний бизнес тийм ээ ихэлсэн гэх юм бол нэг сайнаар ярихгүй нь угаасаа ойлгомжтой юм. Тийм учраас яг гэвэл тэр хүмүүс мэдхгүй учраас би харин тийм ээ би өөрийгөө мэддэг байх ёстой. Би харин тийм ээ этеми компаниар дамжуулан үнэхээр би амжилтанд хүрч амьдралаа өөрчлөхийг хүссэн тэмчин хүсэл танд байгаа юу? Тэ? За эсвэл бол этеми компани үнэхээр намайг амжилтанд хүргэж чадах тэр систем тийм ээ тэр одоо нөгөө тэр системтэй би уулзаж чадсан уу гэдгийг сайн ойлгосон байх хэрэгтэй. 네. 자, 오늘은 제가 저희 이제 본부장님한테 요청받기로는 오늘 사업자 강의를 좀 요청을 받았어요. 그래서 우리 사장님들하고 어떤 얘기를 좀 나누면 좋을까라는 고민을 참 많이 하는데, 제가 어떻게 이 사업을 시작을 했고, 어떻게 사업을 했는지, 그리고 우리 사장님들이 무엇을 해야 되는지에 대해서 중점적으로 좀 얘기를 나눠볼까 합니다. За тэгээ би өнөөдрийн хичээлийг заахаас өмнө маш их бодсон. Маш их бодож одоо яг юу заах вэ? Юу заавал арай тий бид нэ бас нэг ингээд өөрөөр энэ бизнесийг харж бас хийх вэ гэдэг талаас бодсон. За тэгээд дээдлийн одоо нэг спонсорууд маань болохоор зэрэг бизнес талаар тийм ээ хөгжүүлэх бизнес талаар яаж хийх аргачлалаар ингээд заавал зүгээрээ зөвлөсөн. 네. 자, 저는 10여 년 전에 애터미를 처음 만났고요. 그때는 시간이 많이 있는 사람이었어요. За би 10 жилийн өмнө этеми хийхээс өмнө гэсэн үг. Надад айгүй цаг завтай тийм хүн байсан би. Би бүх юмаа хийгээд надад зөндөө их чөлөө цаг гардаг байсан. 네. 그리고 10여 년 전에는 대부분 온라인이 활성화되지 않고 오프라인으로 사람을 더 많이 만나는 때였어요. 네, 다시 한번 말씀해 주세요. 10년 전에는 네네. 오프라인, 그러니까 온라인이 활성화가 되지 않아서 사람을 많이 만나고 다녀야 됐던 때라고.
За 음. 10 жилийн өмнө болохоор зэрэг одоо нөгөө нэг ямар ч онлайн одоо тийм ээ онлайнаар ингээд уулзалт хийх ийм юм нэх их амар ингээд хэрэгэлдэггүй энэгээр нэх их ингээд хийдэггүй хэрэгэлдэггүй байлаа шүү дээ. Ихэвчлэн бид нэр заавал ингээд нэг хүнтэй уулзах гэх юм бол очиж уулздаг ийм л байсан 10 жилийн өмнө. 네. 그래서 저는 애터미 시작하기 전에 차가 없었거든요. 차를 한 대 구입을 했어요. Тэгээд 10 жилийн өмнө би Этеми хийхээс өмнө би машин гүйсэн байхгүй юу гинэ. 네. Тэгээд Этеми бизнесийг 작은 хийх 차. болоод би жоохон тийм өөрийнхөө хэмжээнд над хэрэгцээг хангах жижиг машин авсан. 네. 아주 작은 정말 기본 사양밖에 되지 않는 아주 작은 차를 사서 뭘 했냐면 제품을 제가 살 수 있는 한도에서는 샀어요. 미리. За тэгээд яагаад машин авсан бэ гэхээр надад Этемигийн бизнесийг хийгээд хэрэгтэй болсон гинэ. Тэгээ зүгээр л надад хэрэгцээний жижигхэн машин авсан гинэ. Маш жижиг. Би өөрөө суугаад нэг хідэн ачаад болно. Яагаад өөрхийн Этемигийн хүмүүсийн хэрэгцээтэй бараа бүтээгдэхүүнийг машинда ачаад ингээд хүмүүстэй уулзах хэрэгтэй байсан учраас. 네. 그 제품들을 트렁크에다 싣고 많은 사람을 만나서 애터미 전달을 열심히 하고 다녔던 기억이 За 나요. мэдээж та ингээд хүмүүстэй уулзахаар явлаа тийм бараа байна уу гэдээ асууад байхгүй штэ онлайнаас авах юм бол болохгүй тийм учраас заавал миний одоо тийм ээ машинд бэлэн тухайн үний өдөр тутмын хэрэгэлдэг зүйл байх хэрэгтэй учраас бараатайгаа ингээд хүмүүстэй уулзаад ингээд мэдээлэл дамжуулаад явдаг гэсэн. 네. 지금은 한국이 택배가 너무 발달이 돼 있고 완벽하게 온라인 시스템으로 다 되어 있기 때문에 제품을 많이 들고 다니지 않아도 소비자들에게 바로바로 제품을 구매해 줄 수 있는 환경이 된 거예요. За одоо бол ингээд тийм ээ өөр болчихлоо шүү дээ бас тийм ээ ер нь бол ингээд захиалах юм бол шууд хүргэлт тийм ээ өглөө захиалах юм бол маргааш шууд хүрээд ирнэ ийм маш энгийн хялбархан бидний ажлыг хөнгөвчлсөн ийм одоо цаг үе ирчээд байна. 네. 그런데 지금 몽골 상황을 보면 제가 10여 년 전에 애터미를 했을 때처럼 많은 사람을 만나는데 그냥 만나서는 안 되고 제품을 가지고, 왜냐하면 택배가 지금 내가 받기가 바로바로 받는 것이 어렵기 때문에 그렇게 하는 거예요. 그래서 많은 제품을 가지고 소비자를 만나는 일을 부지런히 하신다고 하면 애터미에선 빠른 성공을 하실 수가 있어요. За тийм мэдээж та бүхэн үнэхээр хурдан хугацаанд богино хугацаанд Этемигаар дамжуулаад тийм ээ амжилтанд хүрээ Этемигаар дамжуулаад би тийм ээ тодорхой тогтмол орлоготой болоо гэх юм бол олон хүмүүстэй уулзах хэрэгтэй. Тэгээ миний саяны хэлсэн чиг зүгээр хоосон явуулгааш би энэ бизнесийг эхэлж байгаа бол мэдээж би хүмүүсийн хэрэгцээний бараа бүтээгдэхүүнтэй өөрөө байх хэрэгтэй гэсэн бэлэн байх хэрэгтэй гэсэн. Тэгээд тэр хүмүүс очиод уршилт хийж өгөөд үзүүлээд харуулад явах хэрэгтэй гэсэн. Ингэж хийх юм бол арай хурдан одоо байгаагаас арай хурдан амжилтанд хүрэх боломжтой. 네. 자, 애터미 사업을 하는 데 있어서 지금 우리 사장님들이 애터미라는 회사는 신뢰하기 때문에 이 일을 선택하시려고 이 자리에 계실 거예요. За та бүхэн өнөөдөр энд сууж байгаа хүмүүс яагаад тийм ээ энд ингээд сууж байгаа вэ? Тийм ээ үргэлж тогтмол хичээд оролцдог хүмүүс яагаад энд сууж байгаа? Мэдээж Этамиг сонгосон байх та бүхэн тийм Этамигаар дамжуулаад би тийм ээ ямар нэгэн зүйлийн хүрээ гэсэн зорилготой учраас энэ сууж байгаа. 네. 제가 애터미라는 사업을 시작해야 되겠다. 나 이 사업을 통해서 돈을 벌어야 되겠다라고 생각했던 게 딱 두 가지였어요. За миний хувьд их юм бол тийм энэ бизнесийг ерөөсөө хийя гэж шийдвэр гаргасан зүйл нь хоёр зүйлээс болоод би шийдвэр гаргасан. 첫 번째, 저는 회사가 비전이 있다고 생각을 했어요. За нэгдүгээр нь би энэ компани бол ирээдүйтэй компани байна гэдгийг би олж харсан. өөрөө судлаа. 네. 그리고 두 번째, 저는 애가 셋이에요. 이 아이들에게 조금 더 풍요로운 삶을 주고 싶었어요. За хоёрдугаар нь би 3 хүүхэдтэй учраас би 3 хүүхэдтэй би үнэхээр тийм ээ сайн ээж байж тийм ээ үнэхээр эдийн засгийн хувьд ч гэсэндээ гайгүй амьдралыг өвлүүлж үлдэхийг хүссэн. 네. 자, 그래서 이 두 가지를 가지고 저는 애터미를 선택을 했고 그때부터 애터미가 주관하는 석세스 세미나 원데이 세미나에 참여하기 시작을 한 거예요.
За тийм мэдээж би ийм зорилго энэ хоёр зорилгоч тийм ээ мэдээж би компани ажил судлаад найдвартай компани байсан. За өөр хүүхдүүдийн төлөө энэ компанийг сонгосон. За үнэхийн тулд би үнэхээр энийг сонгосон юм чинь би амжилтын академи нэг өдрийн семинар гэдэг энэ семинаруудад би өөрөө эхлээд суралцахын тулд би тасралтгүй явж эхэлсэн. 네. 세미나장을 가면 제품에 대한 얘기도 하고요. 마케팅에 대한 얘기도 하고 앞으로 애텀이란 회사가 얼마나 성장하게 될 건지, 어떻게 성장해 나갈 건지에 대한 강의를 끊임없이 해주시죠. За семинар тийм ээ Солонгос ч гэсэн болдог Монгол ч гэсэндээ нэг өдрийн амжилтын сард нэг удаа амжилтын тийм одоо түүхийг ярилцсан тийм семинар болдог. Энд ч гэсэн болдог. За тэнд очих юм бол юу ярьдаг вүлээ? Амжилтанд биднээс төрүүлээд амжилтанд хүрсэн хүмүүс энэ дээрээс бүр тийм ээ семинар заах хүн очиод яавал амархан амжилтанд хүрэх вэ? Тийм ээ энэ талаас бүр ингээд тодорхой сайн бид нар заа зөвлөж өгдөг шнэ. 네. 저는 그 세미나를 통해서 애터미 제품이 정말 좋은 거구나라는 걸 알게 됐어요. Би ч гэсэн яг адилхан. Би яг адилхан 10 жилийн өмнө тийм ээ тэр семинарт очих үед Этемигийн бүтээгдэхүүн ийм сайн бүтээгдэхүүн юм байна тийм ээ. Этемигийн компани ийм сайн компани юм байна гэдгийг тэр семинарт очсноор би судалж ойлгож мэдсэн. 네. 그런데 제가 느꼈을 때 애터미 제품이 너무 좋은 거는 교육을 통해서 알고 있었는데요. 사용감을 느꼈을 때 어떤 부분이 좋은지를 파악을 잘 못했어요. За би мэдээж ингээд тий ямар яг юу н одоо ямар этемийн бүтээгдэхүүнийг хэрэглэж байхдаа яг ямар бүтээгдэхүүн нь сайн юм бэ тийм ээ яг бусад бүтээгдэхүүнтэй харьцуулахад тийм их мэдэрч чадахгүй байсан гинэ. 네. 그런데 애터미 사업에서 정말 중요한 건 뭐냐면요. 나부터 찐 소비자, 정말 애용자가 되어야지만 이 사업이 굉장히 쉽게 할 수 있어요. За тэгээ яавал тийм ээ яавал би мэдрэх вэ гэхээр би яавал би тийм ээ одоо нэг өөрөө одоо бусад хүмүүсийг ч гэсэндээ өөртөө адилхан хэрэглэж болох байгуул. Үнэхээр би өөрөөсөө эхлэх хэрэгтэй. Өөрөө эхлээд хэрэглэж үзээд өөрөө эхлээд бүх бүтээгдэхүүнийг өөрийнхөө хэрэглэж байгаа юмнуудыг эхлээд би одоо солих хэрэгтэй. 자, 여기에도 저처럼 회원 가입은 무지하게 잘하시는 분들이 계실 거예요. 회원 가입은 막 늘려가시는 분들 있으실 거예요. За энд ч гэсэндээ та бүхэн тийм баруун зүүн гартаа хүмүүс эсвэл тийм ээ ингээд багаа өсөж байгаа тийм ээ тэгж байгаа хүмүүс зөндөө байгаа. 네, 나쁘진 않아요. 뭐가 더 뭐 좋고 안 좋고는 없지만 회원 가입을 잘하신다라는 거는 애터미 비전을 정확하게 알고 있고 욕심 또한 있다고 저는 생각이 들어요. За би хүн бүртгээд тийм ээ багаа яхан хүрээ тэлж ийн гэдэг чинь буруу зүйл биш шүү дээ. 네, 그게 안 좋은 욕심이 아니라 나도 성공하고 싶다라는 욕심이겠죠? Түүний цаана тийм ээ одоо багаа бүртгээд багийн хүмүүсээ өсгөөд бүртгэл хийгээд байгаа чи юу тэрний цаана юу байгаа? Би ч гэсэндээ амжилтанд хүрэхийг хүсэж чинь гэсэн тэр одоо юу байгаа? зорилго 네. байгаа. 아무리 회원 가입을 잘해도 저처럼 머리로는 좋은 제품이구나 알고 있는데 가슴에서 뭐가 좋은지를 막 이렇게 감동을 없으면 뭐가 없죠? 매출이 없죠. За үнэхээр бүтээгдэхүүнийг хэрэглэж үзээд тийм ээ ямар нэгэн сайн үнэхээр сайн байшгүй гэсэн тийм сэтгэл ханамжийг та авч чадахгүй бол борлуулалт танд өрнөхгүй борлуулалт дахин давталтын тийм борлуулалт танд өрнөж чадахгүй би болж чадах. 네, 우리 여기 계신 사장님들 혹시 나는 애터미 제품이 너무 좋다라고 생각되시는 분들 손 한번 들어볼까요? За энд байгаа хүмүүс маань тийм ээ Этемигийн бүтээгдэхүүн үнэхээр сайн шүү гэж бодож байгаа. Тийм ээ тийм хүмүүс гараа өргөөтгөөч хэрэглэж үзээд сэтгэл одоо нэг өндөр сэтгэл ханамжтай авсан байгаа хүмүүс. 네. 손 드신 분들이 지금 여기에 계신 분들은 다 손 드셨어요. 그쵸? 자, 이런 분들은 애터미 사업하는 게 너무 쉬워요. 왜냐면 이미 제품이 좋은 걸 내가 알고 있으니까. За тэгвэл нэгэнт тийм ээ бүтээгдэхүүнийг хэрэглэж үзээд үнэхээр сэтгэл ханамжтай байгаа хүмүүс бол энэ бизнесийг хийхэд маш амархан байдаг. 네. 자, 그렇기 때문에 단순히 가입만 많이 시키는 게 좋은 거라고 하기보다는 가입을 시키면서 나 같은 감동을 받는 소비자들이 내 하위에 몇 명이냐에 따라서 나의 소득이 달라지는 거예요.
За тэгвэл би эсэл бүртгэл хийх нь буруу зүйл бол биш ээ гэсэн тийм ээ. Гэхдээ эсэл бүртгэл хийсэн таны тэр хүмүүс тийм ээ. Үнэхээр бүтээгдэхүүнийг үнэхээр тийм бүгдээрийг бүх бүтээгдэхүүнийг хэрэглэж үздэг тийм ээ. Өөрөөр хэрэглэж байгаа бүтээгдэхүүнийг солиод бүгд Etamic-ийнхаар хэрэглэж үзээд надтай адилхан 100% сэтгэл ханамжийг авж байгаа ийм хэрэглэгчийг тийм ээ зүгээр бүртгээд орхихгүй ш. Ийм хэрэглэгчийг би үүсгэх хэрэгтэй. Бэлтгэх хэрэгтэй. 네. 그렇다고 하면 내가 정말 애터미 제품에 대한 감동을 느꼈고 나 같은 소비자가 내 하우에 포진이 된다고 하면 우리가 앞으로 하고자 하는 시스템 소득이 완벽하게 구축이 될 수 있기 때문에 첫 번째, 나부터 찐 애용자가 된다. 이게 첫 번째예요. 애터미에서 성공하기 위해서는. За би Etamic-ийн бизнесийг яах гэж эхэлсэн бэлээ. Системийн орлого буюу тогтмол өдөр тутамдаа тогтмол надаас хамааралгүй тийм ээ. Би хэрэглэгч гэсэндээ надаас өөр хүмүүс надаас хамааралгүйгээр хэрэглээгээ авдаг ийм тогтмол системийн орлого гэдэг юм би болгохын тулд Etamic-ийн бизнесийг эхэлсэн байгаа шүү дээ. Тэгвэл энэ нь хаанаас эхлэх вэ гэвэл би үнэхээр тийм ээ. Миний гэрт байгаа зүйл би Etamic байгаа хэрний өөр газараас аваад хэрэглэж гин үгүй хизээш надад тийм ээ. Надад тийм одоо тийм ээ Etamic компаниг байн бүх өдөр тутмын хэрэгцээг хэрэглэж үүсэхгүй би болохгүй гэсэн. 네. 자, 그리고 두 번째 우리가 해야 될 건 뭐냐면요. 나 같은 소비자를 좌우측에 30명을 내 파트너, 내 소비자와 함께 만든다면 어떤 일이 벌어질까요? За тэгвэл өөртөө адилхан тийм ээ. Өөртөө адилхан баруун зүүн талдаа яг надтай адилхан хэрэгэлдэг тийм ээ. 30 хүнийг одоо би болгоё гэж бодъё. Тэгвэл одоо яах вэ? Ямар ажил бий болох вэ надад? Ямар үр дүн бий болох вэ? 네. 자, 여기에서 보시면 지금 바리바리 많이 제가 애터미 초창기에 했던 것처럼 많이 싸들고 다니면서 제품을 판매하면 안 된다라고 되어 있죠. За энд ингээд тийм ээ. Энд болохоор зэрэг тийм ээ би өөрөө зарж байгаа юм шиг ингээд Etamic-ийн бүтээгдэхүүнийг бүр ингээд хоронд хийгээд ингээд бүр тий аюу ачаа болгоод ингээд аваад явж. Ингээд зарах юм бол болохгүй гэж байгаа тий. Энэ бол 네. Etamic бизнес биш юм. 그런데 지금 몽골은요, 이거 하셔야 돼요. 바리바리 싸들고 소비자들 만나셔야 돼요. Тэгэхдээ Монголын нөхцөлд бол энэ ингэж хийхээс өөр аргагүй. Монголын нөхцөлд яг ийм тийм ээ бараа бүтээгдэхүүн танд бэлэн байж би одоо яг бодит одоо талбар дээр амжилттай ажиллах боломжтой. 왜냐하면 제가 좀 전에 말씀드렸던 것처럼 몽골은 택배를 받는 게 아직까지는 어려워요. Ягаад гэвэл Солонгост бол ерөөсөө тийм ээ өглөө захиаллаа гэхэд маргааш нь шууд ирдэг. За Монголд бол ийм одоо хүргэлт арай хөгжөөгүй байгаа шүү дээ. 네. 그러기 때문에 제가 초창기에 했던 것처럼 몽골에서는 많은 사람을 만나는데 얼마나 많은 제품을 내가 가지고 보여주느냐에 따라서 우리가 원하는 200만 원의 연금성 소득, 그걸 빨리 만들 수도 있고 늦게 만들 수도 있는 거예요. 내가 몇 명을 만나고 어떻게 만나느냐에 따라서. За тэгвэл би ч гэсэндээ хамгийн анх тийм ээ энэ Etamic хамгийн анх эхлэхдээ яасан бэлээ жижигхэн машин худалдаж аваад тэрэн дотор олон хэрэглэгчийг тийм ээ бодит бүтээгдэхүүнийг үзүүлээд бэлтгэхийн тулд бараа бүтээгдэхүүнээ ачих би машин авсан гэсэн шүү дээ тийм ээ. Тэрнтэй адилхан Монгол ч гэсэндээ яг миний анхандаа хийжсэнтэй адилхан Монголд ингээд бэлэн бүтээгдэхүүнтэй байхгүй бол хийхэд хэцүү юм. 네. 자, 그리고 또 하나, 몽골에서는 같이 해야 되는 거예요. 제품 가지고 다니면서 전달하시면서 내가 전문가의 모습으로 보여주셔야 돼요. 정확한 정보를 전달하고 정확하게 시스템이 왜 참여해야 되고 이 제품을 썼을 때 나에게 무슨 이득이 되는지를 정확하게 안내자 역할을 해주셔야 돼요. За дээрэс нь би өөрөөсөө бүх зүйлийг эхлэх ёстой гэсэн чинь тийм бүтээгдэхүүнийг хэрэглэхдээ би өөрөөсөө ихтэй хэрэглээд өөртөө адил хэрэглэгчийг үүсгэх ёстой. За дээрэс нь би хэрэглэгчтэй уулзахаар тийм ээ өөрийгөө зэвсэглээд тийм ээ яг энд хийгсэн аргын дагуу гарлаа. Тэр үед өөрийгөө хүртэл тийм ээ боловсон бизнесмен хувцлах ёстой. За дээрэс нь өөрийгөө би системийн энэ одоо өөрийнхөө хийх гэж байгаа бизнесийн талаар маш сайн зэвсэглэж тэр хүмүүс маш сайн зөв ойлголтыг тийм ээ ийм давуу талтай тань ч гэсэн боломж байгаа гэдэг ийм ойлголтыг бүрэн зэвсэглэж боловсруулж өөрө гарах хэрэгтэй. 네. 자, 그러면 우리 사장님들에게 시간의 제약이 있을 수밖에 없죠. 많은 사람을 지금은 만나는 게 목표가 돼야 되기 때문에 내가 일을 한다던가 아니면 애터미를 투잡으로 한다고 하면 어려움이 따를 수밖에 없어요. За жишээ нэг юм бол тий та ажил хийн гэрээ Etamic хийнэ гэх юм бол мэдээж маш цагийн зүй хойрлолттой байхгүй бол маш олон асуудал танд тулгарна.
네. 그래서 혹시라도 애터미에서 세일즈 마스터만 되더라도 내가 살아가는데 큰 문제가 없다고 하면 특히나 몽골은 전업자를 추천하고 싶어요. За магадгүй sales master тийм ээ. Sales master одоо хүмүүс дэш одоо цолгүй байлаа гэж бодъё тий. Үнэхээр та ятамигаар дамжуулаад маш хурдан хугацаанд амжилтанд хүрье гэж бодож байгаа бол тийм ээ. Давхар ажил хийлгөө зөвхөн ятамиг саяны миний хэлсэн аргын дагуу хэр хэмжээгээр олон хүнтэй өдөрт уулзаж тийм ээ. Бараа бүтээгдэхүүнийг танилцуулж явна. Тэгж явах юм бол илүү хурдтай гэсэн үг. 네. 그리고 부득이하게 내가 전업을 할 수 없는 상황이면 최소한 하루에 3명, 5명은 무조건 만나겠다라는 목표를 세우고 움직이셨으면 좋겠습니다. За тэгээд өдөрт ингээд төлөвлөгөө өдөр болгон төлөвлөгөөтэй байх хэрэгтэй. За би өдөрт бол 3-5 хүнтэй заавал уулзах хэрэгтэй гэсэн төлөвлөгөөг би өөртөө тавиад гарах хэрэгтэй гэсэн. 그래야지만 사장님들이 내가 전업을 했을 때 내가 활동할 수 있는 사람들이 이미 시스템을 가지고 움직일 수 있기 때문이에요. За яагаад гэвэл тийм ээ энэ бол яг зөвхөн ятамиг хийхэр шийдсэн хүн бол ингэж хийж ийж тийм ээ би өөрөө хийж ийж тийм ээ миний игнэнд хэрэглэгч бизнесмен би болно. Дээрэс нь тэр хүмүүс ч гэсэндээ намайг дагаж яг энэ зөв голдрлын дагуу хөгжинэ гэсэн. 네. 자, 그리고 세 번째로 해야 될 건요. 이제는 핸드폰 하나로 전 세계를 연결할 수 있는 시대예요. За одоо бид нэр 3-аас нь бид нэр болохоор ямар цаг үед амьдарч байгаа вэ? Зөвхөн утастай гар утастай байхад бүх дэлхийг ингээд холбогдож бүх дэлхий дээр олон улсад бид нар ингээд ямар ч холбоог одоо тогтоох боломжтой ийм цаг үед амьдарч байна. 네. 자, 지금 이 자리에도 몽골에서 참석을 하시고 계시고요. 한국에서 들어왔고 체코에서도 들어왔어요. За яг одоо бид нэр онлайн зүүм хичээл суугаад байж байна тийм ээ. Монголоос бас бид нар ингээм хамтраад Монголоос ороод ирсэн байна. Солонгосоос, Чехиэс гэдэг бүгд олон 3 талаас орж ирээд нэгдээд энэ бизнесийг хийгээ сууж байна. 네. 자, 그러면 언어가 된다고 하면 전 세계에 나가 있는 몽골 친구분들 그리고 전 세계에 퍼져 있는 애터미를 좋아하는 모든 사람들은 이 핸드폰 하나로 다 모을 수 있게 된 시대예요. За тэгвэл ер нь бид нар яг ямар цаг үед амьдарч байгаа вэ? Тэ зөвхөн ганцхан гар утастай байх уу тийм ээ. Энэ гар утастай байх юм бол би тийм ээ бүх олон улсаас тийм ээ хэл мэдэхгүй ч гэсэндээ бид нар нэгдэж тийм ээ нэг болж тийм ээ ажиллах боломжтой ийм боломж биднэрт байна гэсэн үг. 네. 제가 몽골에 갔을 때 참 어려웠던 게 뭐냐면 통역을 해주시는 분이 없으면 특히 택시를 타고 간다던가 이랬을 때 번역 뭐라고 그러죠? 구글에서 번역은 해주는데 음성 지원이 안 됐었어요. 그래서 이렇게 같이 소통을 하기가 참 어려웠어요. За би хамгийн анх Монголд очих үед тийм ээ одоо 2-3 жилийн өмнө Монголд очих үед би ингээ орчуулагч байхгүй учраас энэ хүнтэй ингээд одоо харилт нэвтрэлцгээс маш хэцүү байгаа юм л да. Зөв Google Translate-оос ингээд хийхлээр зэрэг ингээд яг нь надад ингээ үгээр л орчуулж өгч явахаас ингээд тий ингээд яриад хэлэх тийм орчуулга байхгүй учраас надад маш төвөгтэй байсан. 네. 그런데 지금 챗GPT에서는요, 몽골어를 음성 지원이 돼요. За одоо тий хэдэн жил өнгөрсний дараа одоо ChatGPT гэдэг одоо тийм ээ тийм AR тийм одоо аппликейшн гараад ирсэн. Тэрэн дээрээс бол тийм ээ надад үнэхээр сайн орчуулад тийм ээ яг харилцан ярьж байгаа юм шиг дуутай орчуулга хийж өгдөг болч. Энэ хэдхэн жилийн өмнө ийм байсан бол ийм хурдтай хөгжиж байгаа ийм тийм ээ гар утас онлайн ертөнцид бид нар амьдарч байна гэсэн. 네. 이처럼 우리가 사업을 애터미 전 세계 글로벌을 연결할 수 있게끔 시대가 딱 맞아 떨어지고 있는 거예요. Энүүгээр дамжуулаад бид нар юуг ойлгож авах вэ тийм ээ би яг энэ хിവэрээ би байгаад байж болохгүй тийм ээ дэлхийд даяараа тийм ээ цаг үе дэлхийд даяараа бүх зүйл өөрчлөгдөж байна би ч гэсэн өөрчлөгдөх ёстой гэсэн үг. 네. 애터미에서는 좋은 제품 런칭해주죠. 시스템 오픈해주죠. 그리고 택배, 물류 서비스 애터미가 다 해주죠. 그리고 또 하나 내가 개발하지 않은 이 핸드폰 하나로 전 세계를 연결할 수 있게끔 지금 내가 애터미 사업을 하는 데 있어서 모든 조건들은 갖추어 있거든요. За энэ
жишээ нь гэх юм бол та Atemi гэдэг тийм ээ ийм одоо тийм ээ одоо юу та таныг амжилтанд хүргэх боломжтой ийм системтэй уулзсан. За тэгвэл энэ Atemi юу хийдэг вэ тийм ээ? Та нэг компани одоо байгуулах гэх юм бол та бүх зүйлийг өөрөө хийх болно шүү дээ. За харин Atemi гэдэг компани дээр та уулзнаар хүргэлтээ Atemi компани өөрөө хийд бид нарт үнгүү хийж өгдөг. За ямар нэгэн асуудал тийм ээ буцаалт тийм ээ гарах юм бол шууд үнгүү хурж ирээд хүргэж өгөөд буцаалтыг ямар хохирлгүй болгож өгдөг. За дээрэс нь зар сурталчилгаа бүх сургалт семинарыг бүгдийг нь үнгүү Atemi компани хийж өгдөг. Энэ бүх зүйлийг надаас хамааралгүй намайг бизнес хийхэд тав тухтай бүх орчныг Atemi компаниас бүрдүүлж өгч ийн гэсэн үг. 네. 그러면 나는 뭐만 하면 되죠? 애터미 사업을 정확하게 이해하고 끊임없이 소비자들에게 같이 성공하자. 너도 성공할 수 있다. 애터미 제품 쓰는 것만으로도 이득이다. 이 제품이 정말 좋은 제품이다. 검증해주고 확인해주면 되겠죠. За тэгвэл миний хийх ёстой ажил тэгвэл юу юм бэ? Би тийм ээ онлайн дэлгүүр ажлуулъя надад энийг хийгээд байх юм алга. Бүх юм бэлэн биш тийм. Бүх юм бэлэн юм байна. Тэгвэл би юу хийх ёстой бэ гэхлээр зэрэг үнэхээр судлах ёстой, суралцах ёстой. Үнэхээр амжилтанд хүрэх боломжтой юм байна гэдгийг өөртөө итгэлийг би олж авах ёстой. Тэр өөртөө олж авсан итгэл тийм ээ итгэлээр дамжуулаад бусад хүмүүстэй уулзах үедээ үнэхээр амжилтанд хүрэх боломжтой хамтдаа амжилтанд хүрэх. Энэ чанартай бүтээгдэхүүнийг хэрэглээд би ерөөсөө ийм л ажлыг хийх үүрэгтэй гэсэн. 네. 이처럼 내가 먼저 애용자가 되고 시스템을 활용하고 그리고 제품을 내 주변의 많은 사람들에게 전달하는 나 같은 소비자를 끊임없이 만드는 그 작은 반복적인 행동들을 했을 때 우리에겐 어떤 결과가 일어나는지를 한번 보자고요. За тэгвэл тийм ээ үнэхээр би амжилтанд хүрье гэж бодож байгаа бол тийм ээ тууштай миний нэг үйлдэлийг давтамжтайгаар хийх ёстой. Өдөр болгон хүнтэй уулзах ёстой. Хүн алгасгүй өдөр тутам ингээд тийм ээ тууштай хүнтэй уулзаад явах үед надад ямар одоо тийм ээ үр дүн ямар одоо тийм ээ амжилт бий болох вэ? 네. 여기에 보이시는 것처럼 끊임없이 내가 쳇바퀴를 돌려야 되는 사람을 노동자라고 얘기를 해요. За энэ дээр ингээд тийм ээ дугуй одоо цагийг ингээд байнга ингээд одоо тийм ээ эргүүлээд байх юм хөдөлмөр орлого тийм ээ. Заавал би биеэрээ хөдөлж ижил орлого олох биеийн хөдөлмөрийн орлого гэж ярьдаг байна. 비이 후치네요. 네. 내가 평생 열심히 일을 해서 내 노후까지 준비가 되고 내 자녀들까지 도움을 줄 수 있는 일이라고 하면 괜찮습니다. 그 일 하셔도 괜찮아요. магадгүй таны хийж байгаа ажил тийм ээ тэтгэврт гарсан ч гэсэндээ яг одоо таны хийж байгаа ажлыг танд буцааж олгоно. Дээрэс нь би тэтгэврт гарсан ч гэсэндээ өөрийнхөө амьдралыг хангаа зогсохгүй үргэлжлүүлэх амьдралыг батлан даах боломжтой ийм ажлыг эхэлж байгаа бол энийг үргэлжлүүлээд хийж болох юм. 네. 그런데 대부분 내가 일하는 동안에 먹고 살아요. 잘 사는 게 아니라 그냥 먹고 의식주가 해결이 될 수도 있고 안 될 수도 있어요. За магадгүй тий би яг одоо миний энэ хийж байгаа тийм ээ эндэлсэн байгаа одоо дугуй цагийг эргүүлж байгаа хүн маань одоо биеийн хүчний тийм ээ ажиллаж ижил орлого орж ирэх ийм зурглалыг харуулсан ба. Мэдээж би амьдрахад бол алзахгүй юм энэ үе тийм ээ миний нэг үеийн амьдрал бол алзахгүй юм. Магадгүй цаашдаа илүү хэцүү санхүүгийн бэрхшээлд хүрэх боломжтой. 네. 이렇게 불안한 삶인데 누군가는 불안하다고 느껴서 어떤 준비를 하시는 분들이 계시고요. 또 누군가는 이 삶 자체가 불안한지조차도 못 느끼시는 분들도 있으세요. За мэдээж олон хүмүүстэй таныг уулзаарай гэсэн тийм ээ Atemi-гаар дамжуулан хэрэглэх хамтрагчийг бэлтгэн тулд өдөр тутамдаа давтамжтайгаар олон хүнтэй уулзаарай гэсэн. Энийг тийм ээ үнэхээр таны ярьж байгааг ойлгож хүлээж аваад тантай хамтрах хүнч бай. Энийг хэлээд байхад ойлгохгүйгээр ерөөс ойлгохгүй хүнч байх. 네. 이 자리에 와 계신 분들은 나의 노동소득이 얼마나 불안한지 알고 계시는 거죠? За энэ сууж байгаа та бүхэн тийм ээ ирээдүйд би өтөл насандаа болох үед миний ирээдүйн амьдрал тийм ээ үр хүүхдийн маань амьдрал санхүүгийн одоо тийм ээ санхүүгийн асуудал ямар болох вэ гэдгийг бүгдээрээ мэдж байгаа. 네. 제가 앞에서 말씀드린 것처럼 애터미의 제품을 애용하고 시스템을 활용하고 내가 전문가가 되고 애터미란 회사를 적극적으로 활용한다고 하면 여기에서 보이는 것처럼 정말 어떻게 해요? 시스템 소득, 내가 더 이상 일하지 않아도 매달 안정적으로 나오는 소득을 누릴 수 있는 기회가 생기는 거예요.
За магадгүй би тий за жишээ нэг юм системийн орлого гэдгийг тэн дээр хийцэн байна тийм ээ хийгээд ингээд бичсэн байна тэрийг та бүхэн уншаарай магадгүй би этеми гэдэг зүйлтэй би уулзсан энд байгаа хүмүүс бүгдээрээ бүртгэл хийлгээд ороод ирсэн байгаа санамсаргүй санаадгүй бүгд тийм ээ за этеми гэдэг юу та одоо энэ системтэй уулзсан бол та тий бүтээгдэхүүнийг өөрөөсөө эхлэж хэрэглээд тийм ээ үнэхээр би өөрөө тийм ээ тогтмол 7 хоног болгоны тогтмол 1-2 ордог системд хамрагдаад тийм ээ за дээрэс нь этемигийн одоо тогтмол бүр ингээд тийм ээ этамиг тогтмол өдөр болгон хүнтэй уулзаж надтай адилхан хэрэглэгчийг үүсгэхийн тулд хийдэг ийм байх юм бол та ирээдүйд тийм ээ ирээдүйд ямар ч айдасгүй ямар санаа зовхгүй тогтмол системийн орлого гэдэг ямиг танаас хамаарахгүй тэр системийн орлого гэдэг юмыг тогтоож чадна гэсэн үг. 네. 자, 모든 조건은 갖추어져 있어요. 내가 애터미를 잘 활용하고 우리가 스폰서가 안내하는 대로 하면 이런 삶을 살 수 있지만 우리의 머릿속엔 어때요? 끊임없이 저항이 들어와요. 내가 할 수 있을까? 애터미 다른 사람들은 잘할 텐데 나는 안 될 것 같은데 이런 끊임없는 의심이 들어올 수 있어요. За магадгүй тийм ягаад таныг тийм ээ этемигийн бүтээгдэхүүнийг өөрөөсөө хэрэглээд өөртөө тийм ээ одоо өөртөө итгэх итгэлийг олж аваад өөрөө мэрэгжлийн төвшөнд өөртөө итгэх итгэлийг олж авахын тулд энэ үнэхээр сайн суралц гээд байгаа юм тийм ээ ягаад ингэж хүмүүстэй уус гээд байгаа юм бэ гэхээр танд энэ бизнесийг хийж байгаа зөндөө хэцүү зүйлүүд тохиолдно зөндөө таныг эсэргүүцэх тийм ээ таныг унгаах оролдлогууд сэтгэл санаанд чинь одоо унгаах тийм оролдлогууд орж ирнэ энэ дайралтууд энэ хэцүү тийм ээ даваа болгоныг та сүрөөд гарах чадвартай байх юм. 네. 자, 우리 사장님들 누구나 나를 믿고 내가 무조건 잘할 수 있어 라고 용기 내는 게 쉽지 않습니다. За хинч байсан тийм ээ хинч байсан ер нь ямар ч бүх хүн адилхан байхгүй а би сайн хийж чадна би юм үед үнэхээр тийм ээ ямар ч үед байсан би энийг сүрээд алхаж чаднаа гэх тийм зориг тийм айцыг зайлуулах зориг гарч ирэх тийм амаргүй байхгүй хүн болгонд адилхан. 네. 자, 애터미는 태도, 내가 어떤 생각을 가지고 있고 어떻게 행동하느냐에 따라서 성공할 수도 있고 못할 수도 있는 거예요. За этеми ялангуяа этемигийн бизнес бол таны бодлоос маш их шалтгаална. За таны яг хандлага, таны одоо тийм ээ одоо бие авч байгаа байдал тийм ээ энэ үйлдэлээс маш их шалтгаалдаг юм. 네. 애터미는 성공할 수 있을 것 같은데 나는 과연 성공할 수 있을까에 불안감을 가지고 계신 분들이라고 하면 내가 왜 성공하고 싶은지, 어떻게 일하면 되는지를 끊임없이 고민해 보셨으면 좋겠어요. За магадгүй тийм ээ этемигаар дамжуулаад би амжилтанд хүрэхийг уг нь хүсээд байгаа юм тий. Гэхдээ би үнэхээр би амжилтанд хүрч чадах болов тийм ээ нэг л эргэлзээ. Ийм байгаа болов тийм ээ би өдөр тутамдаа намайг одоо энэ амьдралаас олсон тэр муу зуршлаа би засахын тулд би тууштай би суралцах хэрэгтэй. 네. 이 자리에 오신 분들은 나도 성공하고 싶기 때문에 이 자리에 오신 거예요. 두려워서가 아니라 그냥 나는 성공하고 싶다. 이 마음 하나 가지고 여기 오신 거예요. 그렇다고 하면 나는 내 사업에 있어서 내가 주인이셔야 돼요. Энд байгаа бүх хүмүүс бүгдээр амжилтанд хүрэхийг хүсээд ирсэн байгаа шүү дээ, тийм амжилтанд хүрэхийг хүсээд ирсэн. За тэгвэл та хэн нэгэн миний өмнөөс тийм ээ шийдвэр гаргах хэн нэгэн миний өмнөөс удирдах биш би өөрөө амжилтанд хүрэх гэж байгаа бол тэр амжилтанд хүрэх тийм ээ зорилгын эзэн нь би өөрөө байх хэрэгтэй. Би өөрийгөө удирдах чадвартай байх хэрэгтэй гэсэн. 네. 내가 주인이라고 행세하시는 분들은 내가 어떤 조그만 가게를 하나 오픈하더라도 이 가게의 컨셉은 어떻게 잡을까? 분위기는 어떻게 만들지? 손님들이 오시면 멘트는 어떻게 해볼까? 이런 고민들을 내가 하게 되죠. За жишээ нь гэх юм бол ингээ бодоод үргэлж энэ бизнесийг хийх үедээ тийм ээ би үнэхээр амжилтанд хүрэхийг хүсээд ирсэн байгаа. Гэвч надад ингээ хэцүү зүйл тохиолдох үед би үнэхээр энэ бизнесийг хийх би эзэн нь гэж өөрийгөө бодох хэрэгтэй. За шинэ хүмүүс жижигхэн кафе дэлгүүр ажиллаж байгаа хүн байлаа гэж бодё тийм. Тэгэх юм бол тэр хүн яах вэ? Би дэлгүүрийнхаа тийм ээ байрлалыг яаж өөрчилөх үү тийм. За хэрэглэгчтэй яаж харьцах уу? Хэрэглэгчийг яаж ая тухтай хүлээж авах уу? Энийг өдөр болгон бодож өдөр болгон өөрийгөө ингээ нөгөө бодож гэсэн үг байхгүй. Би яг ийм л байх хэрэгтэй гэсэн. 네. 그렇게 되면 우리 집에 오는 손님들의 파악하게 되고요. 그리고 컨셉도 내가 잡아갈 수 있고요. 끊임없이 시간 단축을 할 수가 있게 돼요. 내가 고민한 만큼 내 가게의 확장을 할 수 있기 때문에.
За мэдээж тэгээ дэлгүүрийн эзэн тийм ээ орж ирж байгаа хэрэглэгчийг тийм ээ яагаад ая тухгүй байна, яагаад ийм байна гэдгийг өдөр болгон тэнд одоо гарч байгаа тийм ээ хэрэглэгчийн одоо сэтгэл ханамжгүй байгаа тэр зүйлийг орж илрүүл яаж би тийм ээ ая тухтай болох вэ, яаж өөрчлүүл тийм ээ илүү одоо тийм ээ хэрэглэгчийн одоо юуг тийм ээ сонирхлыг татаж чадах вэ, энэ талаас би үргэлж ингээ бодох хэрэгтэй гэсэн үг. Бодохгүй зүгээр урсгалаараа яваад байж чадахгүй гэсэн үг. Тэгээд тэрэн дээр би ямар нэгэн дүгнэлт гаргаад шийдвэр гаргаад үргэлж өөртөө өөрчлөлтийг гаргах хэрэгтэй гэсэн үг. 네. 자, 그러면 내가 고용한 점원의 입장에서 한번 생각해 보자고요. 그 점원은 어떻게 일할까요? 몇 시부터 몇 시까지 출근하세요. 그 시간만큼 내가 받는 돈의 크기만큼 딱 그만큼만 일해요. 다른 거 고민하지 않아요? За одоо 다시 한번 말씀해 주세요. 다른 거 내가 고민하지 않아요. 주인인데 나는 주인의 마음으로 이 사업을 하고 있는데 만약에 내가 주인이 아니라고 생각을 하면 네네네. 어떻게 할까요? 딱 시간 지켜서 음, 할 만큼 더 하려고도 하지 않을 거고, 음. 그리고 어떻게 하면 우리 가게에 더 많은 손님이 올까 고민하지 않을 거예요. 돈을 네. 받는 만큼 그만큼만 일하겠죠? За жишээ нь гэх юм бол сая эзэн үнэхээр энэ дэлгүүрийн эзэн бол тийм сэтгэлтэйгээр үргэлж ингээ бодож, үргэлж анхаарлаа хандуулж тийм ээ ингэж ажиллана гэсэн үг шүү дээ. Магадгүй тэр дэлгүүрийн эзэн нь биш зүгээр худалдагч нь байна гэж бодъё тийм. Тэгвэл тэр хүн хурдхан шиг цагаа дуусгаад гарахыг бодоод тийм ээ хурдхан шиг энэ сарын цалингаа л авч ивэл болоо гэсэн тийм сэтгэлтэй ажиллана гэсэн үг. Ийм ялгаатай байна гэсэн. Би энэ бизнесийг хийхдээ тийм ээ би яагаад болохгүй байх юм бол өөрөө өөртөө дүгнэлт хийж үзэх хэрэгтэй гэсэн үг. 네. 그러면 일의 속도 차이는 날 수밖에 없겠죠. За тэгэхээр зэрэг энэ хоёр тийм ээ эзэн биш энэ хоёр хүний одоо тийм ээ үр дүн тийм ээ одоо амжилтын хурд гэдэг асар их ялгаа гарна. 네. 자, 그리고 두 번째, 끊임없이 반복적인 행동을 하는 거예요. За хоёрдугаарт нь дараад нь болохоор зэрэг би өдөр тутамдаа тууштай давтамжтай өдөр болгондоо давтамжтай нэг ажлыг хийх хэрэгтэй. 네. 그러면 애터미 일에 있어서의 반복적인 일은 무엇일까요? За тэгвэл өдөр тутмын давтамжтай этемид ямар ажил хийх хэрэгтэй юм бэ? 네. 자, 첫 번째, 내가 제품 애용을 매일매일 같이 제품을 쓰고요. 그리고 매일같이 소비자들과 소통, SNS가 될 수도 있고, 전화가 될 수도 있고요. 페이스북이 될 수도 있겠죠. 매일매일 소비자와 소통하고 만나고, 애터미 제품과 비전을 전달하는 일을 꾸준하게 반복적으로 하는 일입니다. За энэ нь юу вэ гэхээр зэрэг мэдээж өдөр болгон би бүтээгдэхүүнээ хэрэглэх ёстой. Одоо ингээд тийм ээ онлайн тийм ээ ингээд ийм ертөнцид бид нэр өөрсдөө хэрэглэж байгаа өдөр тутамдаа хэрэглэж байгаагаа яаж илэрхийлэх боломжтой болсон дээ шүү дээ. Тийм учраас өдөр тутамдаа би бүтээгдэхүүнийг хэрэглэж байгаагаа ингээд илэрхийлэх ёстой. Би тэгээд дээрэс нь хэрэглэгчтэйгээ өдөр болгон бүтээгдэхүүнийг хэрэглэж байгаа хэрэглэгч нартайгаа өдөр болгон би ярих ёстой, ярилцах ёстой. Дээрэс нь тэр дундаасаа өдөр болгон уулзалт гэдэг ямиг зохион байгуулах хэрэгтэй. Тэр хүмүүстэй уулзаад юу ярих вэ? Этемигийн талаар ийм давуу талтай этемиг яалсын хараа ирээдүй яагаад би энэ этемигийн бизнесийг хийж байгаа энэ талаасаа давтамжтайгаар энийг ерөөсө өдөр болгон давтамжтайгаар хийх хэрэгтэй. 네. 자, 그리고 환경 탓을 하지 않아야 돼요. За дээрэс нь мэдээж хүн болгонд өөр нөхцөл байдал хэцүү байдлууд байна. За энэ ийм нөхцөл байдлаас болоод би чадахгүй байна гэж ерөөсө шалтгаан тавих эрх байхгүй надад. 네. 왜냐하면 우리가 느끼는 건 내가 어렵다고 생각하는 건 나만 제일 힘들어. 내가 제일 어려워. 이런 생각 누구나 가지고 있거든요. За би үнэхээр хэцүү байна. Надаас өөр хүмүүс бусад бол гайг байгаа. Би ийм болохоор үнэхээр хийж чадхааргүй. Үнэхээр надад бол хийж болохооргүй юм нөхцөл байдалтай байна. Та ингэж бодож өөрийнхөө нөхцөлийг л хэцүү болгоод байгаа болохоос биш, танаас илүү хэцүү нөхцөлтэй хүмүүс байгаа юм. 네. 그런데요, 사람들은 다 다르기 때문에 느끼는 고통도 다 달라요. 내가 제일 힘들다고 생각하지만 다른 사람들하고 얘기하다 보니까, 아유, 나는 그래도 괜찮네. 이런 생각들 정말 많이 들거든요. Хүмүүс ер нь өөртөө байгаа жижигхэн тийм ээ хэцүү асуудлыг хүртэлтэй би энд хамгийн над шиг юм хэцүү хүн байхгүй хаа гэж бодоод байдаг. Гинэ. Тэгвэл хүмүүстэй яриад уулзаад үзэхлээр зэрэг надаас илүү хэцүү, зовлонтой, асуудалтай хүмүүс байдаг. Тэр үед миний асуудал чи энэ хүний асуудлын хувьд бол хүн гайгүй юм байна штэ гэж боддог. 네. 누군가는 내 환경이 너무 좋아서 혹은 내가 알고 있는 지인이 환경이 너무 좋으니까 애터미 사업을 잘할 거라고 생각하지만 그렇지 않고요.
내가 생각했을 때, 이 친구는 너무 어려워서 애터미 못할 것 같은데 하는 그 친구가 더 잘할 수도 있는 게 애터미 사업이에요. 생각하기에 따라서 달라지는 일. За жишээ нь гэх юм бол Atemi-гийн бизнесийг тийм ээ хоёр найз байлаа гэж бодъё. Энэ найз ч тий үнэхээр хийж чадахгүй байх таа чадваргүй гэж бодож исэн чинь тэр найз хийж чадахгүй байх таа гэж бодож исэн найз маань юу гэж бодсон бэ гэхээр зэрэг өдөр болгон давтамжтайгаар хийгээ тийм ээ би хийж чадна гэдэг эрэг сэтгэлгээтэйгээр Atemi-гийн бизнесийг хийсэн чинь хинээс ч илүү сайн хинээс ч илүү хурдтай хийж чадаж байгаа юм. Энэгээр дамжуулаад юу хийж байгаа вэ гэхээр би яг тийм ээ ямар ч нөхцөл байдал байж болно би яг яаж бодож байгаа вэ гэдгээ шалтгаалаад би хийж чадна хийж чадахгүй үр дүн гарна үр дүн гарахгүй гэдэг зүйл байна гэсэн. 네. 그렇기 때문에 내가 어렵다, 힘들다, 안 된다 라는 말은 우리의 생각 속에서 머리에서 지워내셔야 돼요. 할 수 Жишээ нь 있다. тэгэхээр зэрэг Atemi-гийн бизнесийг нэгэнд та эхэлсэн болов тийм ээ эхэлсэн байгаа бол хэцүү байна болохгүй бүтэхгүй тийм ээ эрэг сэтгэлгээтэй энэ үгнүүдийг бүр толгойноосоо бодлоосоо арчиж хаях хэрэгтэй. 왜냐하면 그럼에도 불구하고 그 어렵다는 나라, 그 어렵다는 지역에서도 애터미를 누군가는 성공하고 누군가는 실패한다라는 거예요. За яагаад гэвэл тийм ээ үнэхээр хэцүү амьдралтай тийм ээ үнэхээр хэцүү амьдралтай биднээс илүү ядуу буурай амьдралтай тэр орноос үрдэлтэй тийм ээ орноос үрдэлтэй хэцүү гэж бодоо хэцүү байсан ч гэсэндээ хийж чаднаа гэж өөрийнхөө бодлоор дамжуулаад энэ дээрээс олон тийм ээ амжилтанд хүрсэн тийм ээ үр дүнтэй бизнесмэнүүд ч гэсэн гарч ирж байна. Тэгэхээр яаж бодож ийн тэр бодлоо дагаад би ч гэсэндээ миний үйлдэл ч гэсэндээ өөрчлөгдөнө гэсэн үг. 네, 우리 사장님들이 생각하실 때 한국에 계신 애터미 사업자들 너무 부럽죠? За та бүхэн бодохдоо Солонгос байгаа тийм ээ бизнес эрхэлж байгаа хүмүүс үнэхээр сайхан юм аа гэж бодож байгаа баг. 네, 다 성공할 것 같잖아요. бүгдээрээ л энэ Солонгос байгаа хүмүүс амжилтанд хүрэх юм шиг та бодож байгаа. 네, 그런데 그렇지 않아요. Тийм 이렇게 биш. 좋은 환경에서도 애터미는 이래서 안 되고 내가 이래서 안 되고 부정적이고 끊임없이 안 된다를 강조하시는 분들은 애터미 안에서 이 좋은 환경을 가졌음에도 불구하고 성공하지 못합니다. За яг таны бодож байгаа шиг биш юм тийм ээ. Үнэхээр танаас илүү тийм ээ нөхцөл байдал нь танаас илүү дээр ийм нөхцөл бизнес хийж байгаа хүн үний юм. Гэхдээ энэ хүмүүс ч гэсэндээ ийм учраас болохгүй байна. Ингээд байгаа учраас болохгүй байна тийм ээ. Ерөөсөө ийм юм байгаа учраас би ямар хийх боломжгүй байна. Ийм бодолтой хүмүүс ч гэсэн байгаа юм. Харин эсвэргээрээ танаас ч илүү хийж чадахгүй нөхцөлтэй хүмүүс байгаа. Өөрийнхөө бодлоо шалтгаалаад. 네. 그 검증이 지금 전쟁 중인 나라에서 그리고 중국, 어떻게 보면 경소상 사업을 해야 되는 중국, 몽골 이 나라에서도 성공자가 나오고 있잖아요. 그렇다라는 거는 지금 내 환경이 중요한 것이 아니라 내가 어떤 마음으로 이 사업을 하고 있는지가 핵심일 거라는 얘기입니다. За жишээ нь хэм бол хятадд бизнес эрхлэхэд маш хэцүү. Хятадд бүр тийм ээ аль биесээр энэ орох эрхч байхгүй. Маш хэцүү бизнес эрхлэгч болдог гэж байгаа байхгүй. Тийм хэцүү нөхцөл байдал төршлөө маш хурдтайгаар тэр улсад олон хүмүүс биднээс илүү хурдтайгаар амжилтанд хүрсэн хүмүүс гарч ирж штэ. Тийм учраас яг байгаа хэцүү нөхцөл байдал намайг өдөртөхгүй миний бодол харин тэр нөхцөл байдлыг ялгаад амжилтыг бий болгох боломжтой гэсэн. 네. 자, 이제 우리의 사장님들 애터미를 내가 선택했고 애터미를 정확하게 이해하시고 이 사업을 하신다고 하면 더 이상 나는 가난하지 않다라고 생각하셔야 돼요. 가난은 끝이다 라고 생각하셨으면 좋겠습니다. За энд өнөөдөр орж ирсэн хүмүүс Atemi-гаар дамжуулаад нэмэлт орлого авъя. Atemi-гаар дамжуулаад тийм ээ амьдралаа өөрчлөе гэсэн хүмүүс орж ирсэн байна. За тэгвэл би өнөөдрөөс эхлээд тийм ээ миний бодлын ядуур тийм ээ би бодлоороо өргөж юм болохгүй бүтэхгүй болгож идэг зүйлийг арчиж хаяа тийм ээ. Өнөөдрөөс эхлээд би ирээдүйгээ өргөж ингээ болохгүй бүтэхгүй болгож идэг зүйлийг арчиж хаяа эхлэх хэрэгтэй. 네. 자, 애터미는 우리 사장님들에게 엄청난 능력을 요구하지 않습니다. За Atemi тийм ээ биднээс нэх их чадвар тийм ээ мэдлэгийг шаардаад байдаггүй. 첫 번째, 나도 성공하고 싶다. 그 간절한 마음 하나. За нэгдүгээр нь би үнэнхээр Atemi-гаар амжилтанд хүрэхийг хүсэж байна гэсэн тэр чин хүсэл. 어떻게 이 가격에 이 제품일 수 있지? 다른 사람들한테 난 너무 많이 알려줘야 되겠다. 라고 생각하는 그 마음.
За энэ бүтээгдэхүүн ийм үнэтэй байж яагаад ийм сайн байгаа юм болоо гэсэн тийм сэтгэл хөдлөл тийм ээ. Тийм сэтгэл хөдлөлийг авч иж бусад хүмүүс өөртөө ихтэйгээр дамжуулна гэсэн үг. 그리고 내가 그 좋은 마음으로 나랑 같이 썼으면 좋겠어서 열심히 알려줬더니 나에게 돈까지 주네? 이런 회사라면 내가 믿고 정말 열심히 해볼 수 있지 않을까? 그 마음이면 애터미에서는 누구나 성공할 수 있습니다. За тийм ийм чанартай бүтээгдэхүүнийг ийм хэмжээний үнээр худалдаж аваад тийм амж ийн гэдэг чинь би өөрөө биш өөр бусад хүмүүсийг ч гэсэндээ би хамтдаа ийм сайн зүйлийг дамжуулъя. Ийм сайн зүйлийг мэдгүй байгаа зөндөө хүмүүс байгаа тийм ийм сэтгэлээр хандаж энийг хүлээж авч дамжуулах юм бол маш амархан тэр хүн амжилтанд хүрэх боломжтой. 네, 이게 어려우실까요? хэцүү санагдаж байна уу? 네. 그런데 이렇게 쉬운 일인데 왜 성과가 안 날까? За үнэхээр яриад тийм ээ бодоход үнэхээр амархан санагдаж байна. Гэхдээ яагаад үр дүн гарахгүй байгаа вэ? 네, 그 답은 내가 얼마나 많은 사람들에게 얼마나 정말 간절한 마음으로 전달하는 속도에 따라서 달라질 겁니다. За энэ нь болохоор үр дүн гарахгүй байна гэдэг нь болохоор зэрэг би тийм ээ хэр хэмжээгээр хурдтайгаар хэр хэмжээний өдөр тутамдаа олон хүнтэй уулзаж байна тийм ээ энэс шалтгаалж байгаа. 네. 자, 그 마음이 그 속도가 왜 안 날까? 속도를 내고 싶은 마음은 있는데 실상 속도가 잘 나지 않아요. За жишээ нь ихэд тийм ээ үнэхээр би хурдтай эрч хүчтэй ажиллагаар байна тийм. Гэхдээ тэр хурдтай эрч хүчтэй ажилламаар байгаа тийм одоо нөхцөл байдал нь миний бодсончлон болохгүй байна. Яагаад? 네. 그래서 우리는 목표를 잡고 시작을 하는 거예요. Тийм учраас бид нар урдаа зориг төлөвлөгөөг тавиад түүндээ өөрөө энэ тогтмол дотор байгаа зүйлээсээ өөрчлөхийн тулд бариад ажиллаж байгаа. 네. 내가 만약에 세일즈의 목표를 잡았다면 하루에 몇만 포인트를 해야 될까요? Шинэ хийвэл би Sage Master болно гэсэн зориг барьж зориг төлөвлөгөөтэй ингээд ажиллаж байна. Тэгвэл би өдөрт хэдэн мянган PV хийх ёстой вэ? Миний зориг төлөвлөгөө. 네. 매일 30만 포인트를 나는 해야지만 세일즈 마스터가 될 수 있고 우리 집 가족의 생계가 달려 있다고 하면 이 30만 포인트를 하기 위해서 어떤 마음으로 전달하게 될까요? Яагаад гэвэл хүн гэдэг юм зориг төлөвлөгөө гэдэг юм байж ш тэмүүлдэг байхгүй юу? Тэмүүлдэг байхгүй юу гинэ. Жишээ нь хэм бол би Sage Master болоё. Тийм ээ Sage Master болоод би мастер цолны урамшууллыг авъя гэдэг ийм зориг төлөвлөгөөнд дээр орсон бол би өдөрт 300 мянган PV оноо болгохын тулд би ажиллах хэрэгтэй. Олон хүмүүстэй уулзна, олон хүмүүс цацна гэсэн үг. 내가 해야 될 명확한 목표가 있기 때문에 안 움직일 수가 없고요. 간절하지 않을 수가 없고요. 성장하지 않을 수가 없는 거예요. Ийм төлөвлөгөөтэй тийм ээ төлөвлөгөөтэй ингээд өдөр болгон би хурдтай тийм ээ өдөр болгон зоригтой тийм ээ ингэж ажиллах юм бол үр дүн тийм ээ үр дүн амжилт тийм ээ өөрчлөгдөхөөсөр аргагүй өөрчлөгдөхөөсөр аргагүй. 단순히 포인트를 이끌어내기 위한 행동을 하는 것이 아니라 궁극적으로 나의 오토 소비자를 만들고 그리고 이들과 함께 협력할 수 있도록 그들이 챙겨갈 수 있는 이득 그리고 비전을 정확하게 제시하면서 움직이게 된다면 3개월 뒤, 6개월 뒤에 그 끊임없이 그 노력으로 인해서 나는 이미 성공자의 반열에 오르는 오토 판매사가 되어 있을 거라는 겁니다. Тэгвэл ингэсэн шүү дээ. Ингэж байгаа байхгүй. Би өөрөө ганцхан авах ш энэ чинь ийм бизнес шүү дээ тийм ээ. Би өөрөө аваад би ганцхан өөрөө авах ш миний доорх хүн ч гэсэндээ миний авж байгаа давхар авах боломжтой тийм ээ. Ийм боломжтой, ийм боломжуудыг би хин нэг нь харамгүйгээр би тэрэндээ ч хэлье, энэндээ ч хэлье тийм. Би энэндээ ч энэ сайн бүтээгдэхүүнийг хэрэглээс ийм сэтгэлтэйгээр хурдтайгаар төлөвлөгөөтэйгээр ажиллах юм бол би сард гэхэд би 2 сая 300 мянган төгрөгийн цалин авдаг тийм ээ. Хэд одоо байгаагаас илүү хурдтай миний авдаг орлого маань өснө гэсэн үг. 네. 그동안에 많은 애터미 하시는 분들이 어떻게 사업을 하셨냐면 내가 세일즈를 간다, 포인트를 모으는 작업을 하셨어요. 그건 무슨 말이냐면 말 그대로 세일즈만 하셨다는 얘기겠죠? За жишээ нэг юм бол өмнөх одоо мастер цолонд үзэж байгаа хүмүүс байна. Энэ дараагийн сар мастер цолонд үзэж байгаа учраас PV оноогоо ингээд цуглуулж эхэлж байгаа. Захиалга хийхгүй дараагийн мастер цолонд үзэхээр оноогоо цуглуулж байгаа юм гинэ. Захиалга хийхгүй.
네. 자, 여기에 계신 우리 몽골 사장님들이 참 잘하고 계신다는 얘기를 들었는데요. 포인트 분배, 나 혼자서 세일즈 마스터의 포인트를 다 하는 것이 아니라 함께 협력을 하는 사람들을 찾아내서 그들을 한 단계 한 단계 올려가면서 사업을 진행하시고 포인트를 이끌어낸다고 하면 같이 성장할 수 있는 제대로 된 팀워크 사업을 만들어갈 수 있다라는 거. Жишээнийх юм бол энд байгаа хүмүүстэй би ганцаараа за энд байгаа бүх хүмүүс мэдэрсэн баг тийм ээ надад санааргүй таны спонсор ч юм уу таны багийн гишүүд ч юм уу танд дэмжлэг үзүүлээд танаас ингээд оноо хийж өгсөн байд. Түүнийг та орлого олгоод цалин болгоод авах боломжийг сэхэлж өгсөн байгаа тийм ээ. За тэгвэл та ганцаараа биш та ч ихсэн адилхан миний доор тийм ээ бүтээгдэхүүн хэрэглэж байгаа хүнийг орлого авдаг тийм ээ. Тийм хамтрагч тантай миний хийж байгаа ажлыг миний баруун зүүн гар талаас надтай хамтдаа цалин авахыг хичээгээд эргэн тойрондоо тийм ээ захиалга авахар цацдаг ийм хамтрагч нар гарч ирэх хэрэгтэй байхгүй юу? Ингэж ажиллах юм бол энэ юусе би миний ганцхан хичээл зүтгэлээр биш олон хүмүүсийн хичээл зүтгэлээр бийж тааш бүгдээрээ хамтдаа өсөн дэвж ийн гэсэн. 네. 자, 그렇게 할 때 내가 협력자를 찾을 때 내가 선택하죠. 그들이 나를 선택하는 것이 아니라 내가 내 하위에 가입되어 있는 멤버들 중에 나는 이 사람을 도와주고 싶어. 이 사람이 1순위가 되는 거예요. 내가 그렇게 했을 때 나는 당신을 도와주고 싶고 함께 성공하고 싶은데 애터미 사업은 이런 거야. 당신이 요만큼만 하면 이만큼의 혜택을 받을 수 있어. 이런 얘기를 정확히 해서 그들을 끌어올리는 작업을 한다고 하면 За тэгвэл энд байгаа тийм ээ баруун зүүн талдаа үнэхээр өөрсгөө адилхан тийм ээ хэрэглээгээ авдаг, захиалга авдаг тийм ээ ийм одоо хамтрагчийг бий болгохын тулд би өөрөө тийм ээ айгүй одоо шинэ юм бол орж ирээрээ сураараа гэж бид нар дандаа хэлдэг шүү дээ тийм ээ. Би өөрөө эхлэе тийм ээ тэр хүнд энэ бүтээгт би үнэх эхлээд тэр хүндээ хэлэхдээ үнэхээр би танд туслахыг хүсэж байна тийм. Миний хэрэглэж байгаа бүтээгдэхүүнийг зарлахыг гэсэндээ тань дээр орлого олгоод би гаргахыг хүсэж байна тийм. Арахыг хүсэж байна. Тэр хэрэгжилж байгаа хүн дээрээ тийм ээ. Иймэрхүү хэмжээнд хэрэгжилж байгаа таны хэрэглээ тань дээр орлого олгоод буцаагаад авах боломжтой. Ийм ажлуудыг би өөрөө хийх чадвартай, тэр хүн бүрэн зөв ойлголтыг өгөх чадвартай болсон. Ингээд ойлгох юм бол хинч үгүй хинч татгалзахгүй байхгүй юу? 네. 그렇기 때문에 우리 사장님들이 누군가에게 제시하고 누군가를 협력자로 끌어올리기 위해서는 더 당당해지셔도 되고요. 자신감 있게 내가 당신 도와줄 건데 나랑 같이 할 거냐라고 외칠 수 있는 그 당당함 그리고 애터미의 비전을 믿고 행동하셨으면 좋겠습니다. За тийм учраас би өөртөө ихтэй байхын тулд би өөрөө авч үзсэн байх хэрэгтэй. Би өөрөө баталгаатайсаа энийг судлаа тийм ээ. Үнэхээр амжилтанд хүрэх боломжтой. Үнэхээр ийм боломж байдаг гэдгийг би нүдэрээ харсан, сэтгэлдээ мэдэрсэн байх хэрэгтэй. Би өөрөө зоригтой байх хэрэгтэй. Ингэж би бусад хүмүүст ойлгуул, бусад хүмүүс надад дагааж, надад итгэж дагаах боломжтой болно шүү дээ. Ийм байх юм бол тийм ээ. Таны хинч байсан итгээд танд дагаад тантай хамтрагч болно гэсэн. 네. 특히 몽골은 더더욱이나 자신감 있게 밀어붙이셔도 되는 게 어차피 할 사람만 하게 될 거예요. За мэдээж тийм ээ. Энэ бизнесийг хийхдээ тийм ээ. Би та надад туслаач гэх биш тийм ээ. Би танд туслахыг хүсэж байна. Ийм боломж танд байгаа гэдгийг өөртөө итгэлтэйгээр би танд ийм гоё боломжийг танд тавьж гин гэж тийм ээ тэр хүнд ярих хэрэгтэй байхгүй өөртөө итгэлтэйгээр. 네. 애터미 지금 제품 몽골에 들어와 있는 그 어떤 제품보다도 제품력 최고라는 거 믿을 수 있고요. 그리고 회사는 우리 사장님들의 노력한 만큼 그리고 또한 노력 이상의 대가를 반드시 돌려줄 수 있는 회사라는 거 믿어도 괜찮습니다. За Этемигийн бараа бүтээгдэхүүнийг ямар сайн бэ гэдгийг тийм ээ ямар чанартай бүтээгдэхүүн бэ гэдгийг ихэнх Монголд байгаа хүмүүс ойлгосон баг. Харин та хэр хэмжээгээр хичээл зүтгэж байна. Та хэр хэмжээгээр өөртөө итгэлтэй тийм ээ өөртөө итгэлтэй тэр хүнд дамжуулж тийм ээ тэр хүнд ярьж байна. Тийм ээ хэр хэмжээгээр та хичээл зүтгэл гаргаж ий тэр хэмжээгээр та Этеми компаниас буцаагаад авах боломжтой. Тантай хамтдаа байгаа хүмүүс ч гэсэндээ хамтдаа буцаагаад авах боломжтой. Энэ боломжуудыг эзлэх боломжтой гэсэн. 네. 우리 사장님들 반드시 성공하셨으면 좋겠고요. 그리고 내 능력을 믿지 못하면 팀원의 능력을 믿어보셨으면 좋겠고요. 애터미의 힘을 믿어보셨으면 좋겠습니다. За тэгээ энд байгаа тийм ээ бизнес эрхлэгч та бүхэн байна. Ганцаараа биш бид бүгдээрээ хамтын хүчээр бид нар алхдаг байгаа тийм ээ. Үнэхээр Этеми бол таныг амжилтанд хүргэх компани тийм ээ. Гэдэгт та итгэх хэрэгтэй.
тийм ээ. Би хичээх юм бол буцаагаад тийм ээ ямар ч ашиггүй гаргах биш, харин зарлагаа би буцаагаад орлого олгоод авах боломжтой гэдгийг та өөртөө итгэлтэйгээр бусад дамжуулж чадах юм бол бүх хүмүүс тийм ээ ашиг орлоготой, бүх хүмүүс амжилтанд хүрэх боломжтой гэсэн. 네. 네. 그 안에서 나의 역할, 내가 해야 되는 행동, 그 작은 반복적인 행동을 했을 때 나는 반드시 부자가 될 수 있다라는 생각 꿈꾸시고요. 그리고 행동하지 않으면 어떠한 것도 일어나지 않는다는 거 너무도 잘 아실 거라고 생각합니다. Тэгээ тэр дундаас тийм ээ би ингээ хоосон мөрөөдөө суугаад байж болохгүй гэж. Хоосон мөрөөдөө суугаад байж болохгүй. Энэ амжилт тийм ээ энэ өөртөө итгэх итгэлийг би олж авахын тулд тийм ээ тууштай хийх ёстой зүйлүүдийг хийж өгсөн байгаа шүү дээ. Тийм үнэхээр тууштай хийх зүйлүүд нь болохоор өөрөөсөө хэрэглэх ёстой. Өөрөөсөө ихэл хэрэглэсэн бол би өдөр тутамдаа давтамжтайгаар хүмүүстэй уулзах ёстой. Уулзах үедээ би өөртөө итгэлтэй үнэхээр би боловсон бизнесмен тийм ээ намайг хүмүүс дагагдаг байхын тулд би өөрөө ихлэ боловсрсон, өөрөө ихлэ сайн мэддэг байх ёстой. Тэгээд би уулзах хэрэгтэй гэсэн. Энэ зүйлүүдийг би өөрийгөө зөвсөглөөд гарах юм бол хинт ч ярихад та олон хүмүүсийг тийм ээ дагуулж, олон хүмүүсийг хамтрагч болгох боломжтой гэсэн. 네. 지금처럼 환경이 너무도 불안한 이 시대에 누구나 성공할 수 있는 이 애터미를 정확하게 이해하시고 팀 사업으로 그리고 나의 역할을 정확히 해낼 수 있는 모두 성공할 수 있는 리더로 같이 성장했으면 좋겠습니다. За тийм яг одоо бол тийм ээ үнэнхээр хэцүү үед бид нар амьдарч штэ тийм ээ бүх одоо ингээ ажлын байрч байхгүй болоо тийм ээ өмнөх жилүүдгүй болж байгаа ийм хэцүү цаг үед тийм ээ үнэхээр намайг амжилтанд хүргэх боломжтой ирээдүйтэй Etemi компаниг та барьж аваад тийм ээ барьж аваад үнэхээр өөрөө би тэгтээ барьж авсан ч гэсэндээ миний хийх ёстой үүрэг миний хийх ёстой зүйл гэж байна. Үнэхээр та хийх ёстой зүйлээ хийж өдөр тутамдаа өөрийгөө зэвсгэлж чадчих байгаа бол та Etemi танд хангалттай тийм ээ буцаагаад тийм ээ хангалттай тань санхүүгийн эрхчлөлөнд хүргэх ийм боломж таны хүлээж байгаа шүү гэдгийг хэлмээр байна. 네. 내가 가지고 있는 능력을 과소평가하지 마시고요. 우리 몽골 사장들이 가지고 있는 그 엄청난 꿈, 희망 이런 단어들을 붙잡고 애터미와 함께 반드시 성장하는 우리 사장님들 되셨으면 좋겠고요. 진짜 성공했다. 같이 한국 리더들 덕분에 성공할 수 있었다라고 말할 수 있었으면 좋겠습니다. За мэдээж тийм ээ ганцхан миний хүч чадлаар ганцхан миний тийм ээ хийж байгаа одоо тийм ээ хөдөлмөрөөр ингээд амжилтанд хүрэх боломжгүй. Харин бид нар дор бүрнээ өөрсдийнхөө хийх ёстой зүйл хийдэг хичээдэг байх юм бол бид нар бүгдээрээ хамтын хүчээр амжилтанд хүрэх боломжтой. За дээрэс нь Солонгост байгаа спонсорууд нь маш их дэмжлэг үзүүлдэг шүү дээ. Тийм. Энэ дэмжлэгтэйгээр бид нар бүгдээрээ хамтдаа нэгдээд амжилтанд хүрэх боломжтой. Дээрэс нь нэгэн цагт би тийм ээ би хийж чадлаа. Би үнэхээр амжилтанд хүрлээ. Тийм ээ. Би үнэхээр амжилтанд хүрч байна. Тийм ээ. Ийм өөртөө итгэх итгэлийг олж авсан бол та энэ өөртөө итгэх итгэлээрээ илүү олон хүнд нөлөөлж чадна. 네. 그리고 그리고 여기에 계신 한국 리더님들이 열심히 도와줄 때 빨리 성공하시고요. 모두 다 정상에서 만났으면 좋겠습니다. ганцаараа биш энд байгаа солонгос хүмүүс тийм ээ за Чехэд байгаа Монголд байгаа тийм ээ энэ хүмүүсийг бүгдээр ингээд хийгээд орчдгоо штэ тийм ээ солонгост байгаа хүмүүс нь арыг нь барьж өгөөд гарыг нь барьж өгөөд хамтдаа ингээд хичээдэг байгаа штэ тийм энэ үед та энэ боломжийг ашиглаад үнэхээр шаргуу жоох одоо байгаагасаа илүү жоох хурдтай ингээд хөдөлж өгөөрэй гэх. Тэгэх юм бол танд өгөгдсөн байгаа боломжийг алдахгүйгээр амжилтанд хүрэх боломжтой байгаа. 네. 자, 그리고 제가 마치기 전에 그동안 제가 몽골 사장님들한테 늘 약속 시간 잘 지켜줬으면 좋겠다. 이렇게 했으면 좋겠다. 많이 부탁을 드렸었는데요. 오늘은 칭찬을 좀 하고 싶어요. Тэгээд урд нь болохоор би дандаа л ингээд ингэдэг байсан гинэ нэг цагаа жоохон бариу сайн байна. Монгол хүмүүс ингээд тийм ээ яг ингээд амлсан цагтаа ингээд орж ирдэг бол сайн байна гэдэг үргэлж дандаа л ийм нэг юм ярьдаг байсан. Өнөөдөр жоохон магтмаар байна гинэ. 네. 그렇게 시간 약속을 지켜달라고 했었는데 오늘 보니까 빨리 들어오셨더라고요. 오늘들 아이고 hurdaa орж ирсэн байхгүй юу гинэ. 네. 다음에는 더 빨리 들어오실 거라고 생각을 하고요. 더 담소 나누면서 정말 준비된 리더들이 되셨으면 좋겠고요. 오늘 강의 여기서 마치도록 하겠습니다. 감사합니다.
Тэгээд тий дараагийн уулзалтан дээр ч гэсэндээ тийм ээ би өөрөөсөө бүх зүйлийг эхлэх ёстой. Би өөрөө эхлээд цагаа барьдаг болсон байх ёстой. Тийм учраас би өөрөөсөө бүх зүйлийг эхэлж иж би бэлтгэгдсэн лидер болох ёстой. Би бэлтгэгдсэн лидер байж иж бэлтгэгдсэн бэлэн тийм ээ бэлтгэгдсэн тийм өөрөөсөө лидерийг төрүүлж чадна гэсэн үг. За тэгээ бүгдээрээ хамтдаа амжилтын тэр цэг дээр хамтдаа уулзъя гэж хэлээд өнөөдрийн хичээлээ дуусгая.